Зөвс. Ой, ты чего это? Та сайла тийш шууд агаахаас эхлэе. Тэгээд агаахаас эхлээд ингэж ярьж байгаа. Тэгээд орж ирээ. За, сайн байцгаана уу. Өнөөдөр 8 сарын 12-ны өдөр. Тэгээд манай одоо хамгийн хүнд зураг авалтуудын нэг бас энэ цохолоос миний хамгийн дуртай хэсэг утгаа авахдах гэж байна. Тэгээд энэ хэсэг манай аягүй хүнд сценүүдийнхаа нэгт орж байгаа. Тэгээд ер нь бол хүнд сценүүдэд нийлүүлээд бид нэг влог гаргая гэж оператортайгаа шийдлээ. Мөждөгөө шийдсэн байгаа. За, тэгээд өнөөдөр яагаад тийм хүнд хэсэг вэ гэхээр сэтгэлзөө жүжигчд манай хэцүү хэсэг байгаа. Яагаад гэхээр одоо хятадын шоронгоос уулзж байгаа тийм стен хэсэг байгаа. Тийм болохоор одоо сэтгэлзүүгээ нөөгөөд одоо сэтгэлзүүгээ биелчихээн. Ер нь жүжигчин гэхээр одоо хүмүүс шууд уйлдаг ч юм уу те. Шууд ингээл болчдаг ажил бол биш. Тэгээд мэдээж бүтэн өдөржингөө сэтгэлзүүгээ биэлтэн тэр цохолт амьдран гэдэг бол үнэхээр бас гайхалтай мэдрэгдэл юм уу гэж би бас бодож байна. За, энд манайхан ингээд сууж ийн өчигдөр бид нэр өглөөний 7 цагаас бараг шөнийн 2 цаг хүртэл зураг авалттай байсан. Ойдлын цэхийн зураг авалт. Яасан бэ? 3 цаг авсан шүү дээ. За, тэр яа. Йоо. Манай оператор шөнийн 3 хүртэл авсан шүү дээ гинэ. Энийг оруулчих, оруулчих яа. Тэгээд 4 гэж харсан гинэ. Тэгээ манайхан 7 цаг гэж хэлсэн шүү дээ. Тэгээ манай дооны оператор Ука. Я манай операторын багийнхан хинлэр. Хай. Хай. Өнөөдрийн хэсэг бол маш тийм сэтгэл юм чимчгнүүлсэн хэсэг байх байх гэж бодсон. За, ойгаах маань гарч ирчихэ. За, ойгаха. Влог хийж байгаа байхгүй юу? Влог. YouTube влог. Тэгээд үнэ таны сэтгэл ямар байна? Хөвсөл продакшны 7 дахь уран бүтээлд маш гоё сцен дээр та ингэж орж ирчихэ. Тэгээд сэтгэл ямар байна? Та сэтгэл зүгээ хэрэг бэлдчихэ. Одоо бэлтжил байна л да. Тэгээд зураг авалт одоо ингээд явагдах гэж байна. Тэгээд өргөцсөн да баяртай байна. Аа. Одоо бол киноны нэлийн төвхтэй нэлийн одоо сэтгэл зүйлүүлсэн. Тийм, хүмүүст хэлэх гэсэн санаанд нь дөхөн болохоор нэлийн том сцен л дээ. Энглөө орох гээд манай Монгол улсын гоё чүжигч оюун дээртэйгаа орох гол бэлтгэл хангал байж энэ. Танай эхнэр чи гарч иржээ. Дарагч ээ. Нэш дарагч. За, сэтгэлзөө ямар байна дарагч? Өнөөдрийн сцен бол одоо миний энэ цохолоос хамгийн дуртай хэсэг ээ. Би танд баян хэлж байгаа шүү. Тэг тол миний зүрхөөр амар гарч гал айдсаа түүцсэл баян байгаад байгаа шүү. Ер нь л гэдэг миний дөрөв хувьд л үнэхээр тийм л те. Яг юу басч юм те. Гэрийнхэн тав цаагүй. 15 жил болсон. Дүр. Би гэр бүлтэйг уулзах гэж. За, за, юу гэсэн нөгөөрэй, нөгөөрэй, нөгөөрэй наа. За, ари. Одоо ингээд манай стен дуусчлаа. Сэтгэл санаа ямар байна? Тэний санаа төрөхгүй байх гэж дараагч манд санаа төрөхгүй л. Үу тэ харин тэ нэг юм хийсний дараа заавал дахиж нэг өөр юм хийчихмээр тэн дээр нэг хийчихмээр санагдаад байдаг байхгүй ямарсандаа нэг санаа төрөхгүй дэхий гэдэг шиг болцсон гэдэг байна. Тэг одоо мэдгүй ямар ч нэг харах юмсан гэж бодоод явж байна. За, одоо та харах юм бол надад л одоо гоё юмсан. Камер гоё юмсан. Ер нь бол амар ер нь өнөдр таны хувьд сэтгэлзөө амар хүнд өдөр байлаа шүү дээ. Дараагч минь баг өнөдр баг 7 8 удаа 9 удаа өглөн баха. Бүр ингээд бусаж үжиж штэ айгүй. Ээж таны дандаа тийм өгөө аваатай жүжигчин гэдэг. Тэгээд түнхээр мундаг байлаа. Баярлаа. Тэгээд яг өөрөө нүур гараагүй ч гэсэн одоо бусдынхаа бас бодох хэрэгтэй л дээ. Партнерыгаа бодож ирд уран бүтээл чинь айгүй сайн урамтай л гардаг шүү. Тийм болохоор тэгэл өөдөөс нь харагдсан. Ингээд ойлоод л байлаа. Тэгээд 13 гараа ахуулж ирсэн гэсэн тий. Тэгээд дараа нь одоо ингээл би одоо миний хэсэг авах удаа чинь тедэрч гэсэн бас надад ингээл туслаа л дээ. Би дурм төр чинь хамтын уран бүтээл хийж гэж. Кино бүтээл гэдэг дандаа хамтын кино багийн уран бүтээл гэдэг. Танд баярлалаа. Тэгээд мундаг байлаа. Баярлалаа. Тэгээд миний энэ бол үнэхээр хамгийн
хүнд хоёр сцены нэгэнлтэй бүхэл бүтэн одоо ингээл ярих болж байгаа 15 жил одоо гэр бүлийнхэнтэй уулзахгүй гэж анхны уулзрал тийм ээ анхны уулзалт тэр тесрэл тэр багтраа тэр болгоны гарах хэрэг зорьсон тий Тэгээ нөгөө нэг тэрэзрэв би үзчихсэн багхгүй нөгөө шорон дэж байгаа нөгөө гэрээ хантайгаа уулзчихсан юмсэн тэрийг тэр надаа их бодогдчихсан л та Тэгээд манад яг ингээд ийм югаар орж ирсэн харт амьгны эргээр орж ирсэн нэг хүн Монголд ирсэн. Тэгээд тэр хүний би бас сэтгэл доторхыг буудалж харах гэж хичээсэн. Тэр хүн яаж тэр хүний нутаг зовж, хүний нутагт одоо бачуурж тэмээ ингэж байжсэн. Тэгээд их орондоо ирээд гэр орондоогоо хулцчихад ямар байсан бол гэж бодогдчихлаа. Тэг. Тэг гоё. Баярлалаа. Тэгээд олон надад нэг бас нэг хэсэг байгаа. Тэр бас л уйлдаг мөртлөө өөр хэсэгтэй. Уйлалт бол ялан янз байдаг. Аа тэр эхний одоо юмда нотогтой бууж ирж байгаа эхний хэсэг. Тэр бас нэг өөр уйлалт, бас нэг өөр баярлал байгаа. Тэгээд одоо тэр хоёр дахь аимшиг нэг хэсэг ээ. Ах болно да. Тэгээд ээд сайн амраа дууссан. За баяр хүргэе. Амраачтайгаа одоо энэ системийг ямархан байсан сэтгэлийн сонсъё. Үй хэнь Яа тэгэхээр жүжигчүүний сэтгэл зүйн тээш гэж байдаг. Тэгээд сэтгэл зүйн тээшээ яг ингээд кат дуусны дараа ч гэсэн тэгээд тэрэндээ үнэмшээд тэгээд тэрнээсээ гарч чадахгүй тэгээд хэсэг хугацаа өгсөн дээр хаа нэгдүгээр найруулагч ерөнхий найруулагч юм аа сэтгэлд энэ ингээд энэ зураг авалт маш их нийцсэн байгаа. Тэгээд сэтгэл зүйн амар тийм хүнд зураг авалт байлаа. Амар заагчтай бас баяр хүргэе. Thank you.